Энэ манай сумын домог. Үйлдийн домог. Морин стан гэж байна. Тэр тараа. Тэр нь ажиллаж Тэгээ одоо хоёр дугаар хийж. Тэгээ тан дээр хийчихээд очих байх. Би чиний ч Танд мессеж бичээд туслах юм гэж. Тийм ээ, намайг инкам гол. Одоо энэ За. Энэ номыг бүтээлч байна. Таны юу хийж дармаа. Нэрийг чинь мэдчихсэн. Бичлэг хийгээд. Яг үгүй. Манайтай хүүхэд байхдаа үзэж байгаа манайх аймар. Би өөрөө тэгсэн. Одоо Галзан бусдын холбооны хүн байна, тийм ээ. Өөлдүүд одоо энэ байж байгаа. Галзан бусдын холбоо улс орныхоо тусгаар тогтнолын төлөө одоо манжийн эсрэг одоо зоригтой цогтой тэмцэгч одоо Галдан бушигтын удмын одоо үр садууд та бүхэн зогсож байна. Шинээр соёлын яам байгуулагдсан соёлын сайдаа дагуулад бас одоо боловсон соёл шинж зургааны байнгын хорооны одоо аялал жуулчлалын байгаль орчны яамны дарга сайд нартай одоо хамтдаа явж байгаа. Тэгэхээр нэн ялангуяа одоо Архангай аймагт бол одоо манай төр ёсны түүхэн уламжлалын одоо маш сайхан үнэт одоо дурсгалын түүх дурсгалын газрууд их байна. Одоо бид нар сая одоо явж үзлээ. Тэгээд энэ удаа бас одоо энэ Луут Шануугийн одоо модон Шануугийн одоо хотын шинээр нээсэн одоо манай архитектор тийм одоо архитектор Эднэрхангай маань одоо Эднэрхангай маань энд зогсож байна. Энэ сайхан газрыг одоо үзье. Энэ шинээр нээгдсэн түүхэн дурсгалт газартаа бас танилцъя гэж ингэж ирсэн юм байна. Ингээд цаашдаа одоо төр улс маань энэ одоо үүх түүхээ их хамгаалах ёстой, хайрлах ёстой, үр хүүхдээ өвлүүлэн үлдээх ёстой. Чингис хааны музей байгуулагдаж байгаа. Байгалийн түүхийн музей шинээр байгуулагдаж байгаа. Үндэсний соёл урлагийн их театр гэдэг одоо том том бүтээн байгуулалтын ажлууд одоо тий, төв номын сан гэдэг ийм том том одоо бүтээн байгуулалтын ажлууд энэ ирэх он жилүүд одоо улсын хэмжээнд хийгдэнэ. Аймаг орон нутгуудынхаа угсаатны зүүн музейнүүдийг одоо сайхан шинээр барих газар нь барина. Энэ ялангуяа одоо энэ соёл урлаг, энэ сонгодог урлаг, соёл түүхэн дурсгалт газруудаа бид нар хамгаалах энэ ажлуудыг одоо төрийн бодлогоор хийж хэрэгжүүлэх нь зүйтэй гэж одоо засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт тусгасан. Тэгээ энэ ажлын хүрээнд одоо энэ удаагийн ерөнхий сайдын ажил хийгдэж байгаа гэдгийг бас одоо иргэн та бүхэндээ бас хэлье. Ингээд та бүхэндээ сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.